За, бид одоо Бүгд Найрамдах Хятад Улсын Шанхай хотын олон улсын Бордоо болон уруул хамгааллын бодисын үзэсгэлэн дээр хичээл ингээд явж байна. За, дэлхийн чиг хандлага бол био болон органик бордоор ерөнхийдөө бол хандлага явж байна. За, биологийн болон органик гаралтай бордоонууд ихэнх нь бол ургамлын иш навчаар шүрших зориулттай, үр дүн бол ургамлын гам болон стрессийг тайлах зорилготой био болон органик бордоонууд гарсан байна. За, үзэсгэлэнгийн нийт бордооны бол бараг 60 орчим хүн бол шингэн бордоор бол шилжсэн байна. Үндсэн макро микро элементээс гадна гормонууд бол маш их хэмжээгээр үйлдвэрлэж гарсан байна. Шингэн хэлбэртэй.